За, сайн байцгаана уу? Эхэм хүндэт сонгино хайрхан дүүргийн 17 дугаар хоногийн хорооны сонгогчид та бүхнийхээ энэ налгар сайхан намрын амар амгалан эр мэндчилье. За, өнөөдөр нээлтээ хийж байгаа энэ Отгон-Өлзий гэдэг залуу энэ сонгуульд өрсөлдөж байгаа энэ ардчилсан намын залуу боловсон хүчнийг бол би маш их зүрх сэтгэлээрээ дэмжиж та бүхний одоо нээлтийн энэ уулзалтанд хүрэлцэн ирлээ. Орон нутгийн сонгуульд өөрийн төлөөлөл сонгоно гэдэг бол яг л өөрсдийнхөө асуудлыг мэддэг, өөрсдийнх нь дундаасаа төрсөн, өөрсдийнх нь жаргал зовлон дунд оролцож та бүхнийг, бид бүхнийг төлөөлж явсан хүнээ сонгодог ийм халуун дулаан сонгуул. Ерөнхийлөгчийн сонгуул бол бас нэлээн тэнгэр дээгүүр бас холуур явдаг. Улсын хурлын сонгуул бол нэлээд их газар нутгийг хамарч бас их хүч тарамдаж явдаг. За, харин дүүргийн сонгуул, яг бидний одоо энэ орон нутгийн сонгуул бол яг өөрсдийн халуун бүл дотроо ярилцах асуудлаа ярилцдаг их халуун дотно сонгуул явагдаж байгаа. Тэгээ энэ сонгуул дотор, энэ сонгуульд иргэдээ өмөөрнөө, одоо төрийн дарамтнаас түмнээ өмөөрнөө гэсэн ийм уриатайгаар ардчилсан намын шижигнэсэн олон залуучууд энэ тэндгүү нэр дэвшиж байна. Тэгээ би энэ удаагийн дүүргийн сонгуульд бол миний хамгийн сайн таних залуучуудын нэг Отгон-Өлзий нэр дэвшсэнд бол маш их баяртай байгаа. Энэ залуу бол яг энэ хавийн газрын төлөө та бүхний дуу хоолой болж олон жил тэмцэж явсан. За, тэр үед яг энэ хөл бөмбөгийн талбай, жишээлбэл 88 дугаар сонгуулийн урдын хөл бөмбөгийн талбай гэхэд бас булаагдах байхад яг эндхийн оршин суугч над руу утасдаж энэ Алтан шонхор гээд хүүхдийн хөл бөмбөгийн багийн талбайг бас хамгаалж өгөөч гээд инх тайван ирсэн байсан сая. Бид ингээ бас хамтдаа тэмцэж явсан. Тэгээ энд яг иргэдийнхээ тоглоомын талбайны төлөө, иргэдийнхээ нийтийн эзэмшлийн газрын төлөө, иргэдтэй хөгжлөх газрын төлөө та бүхний дуу хоолой болж явсан. Энэ сайхан залуу нэр дэвшиж байгаад би маш их баяртай байна. Ингээд Отгон-Өлзийгийн сонгуулийн сурталчилгааг нээж байгааг баяртайгаар мэдгэдэхийг хүсэж байна. Ингээ Отгон-Өлзийдээ ялалтыг хүсье. За, түүнд одоо амжилт хүсч, за түүнд итгэж сонгох та бүхний бас ирээдүйн хамтын ажиллагаанд амжилт хүсье. За, энэ дүүргийн сонгуульд үнэхээр эртэй сайхан залуу танай хороонд өрсөлдөж байгаа юм байна. Үнэхээр иргэдээ өмөөрч дуугарч чаддаг залуу танайд өрсөлдөж байгаа юм байна. Тийм учраас яаж дээрээ дээрлэхсэн, яаж дээрээ дарамтлсан энд хүүхдийн тоглоомын талбай алга дарам ч гэсэн хэмжээгээр буурахгүйгээр яг та нарын төлөө тэмцэж чадах хүн гараасай гэж бодож байна. Ийм учраас та бүхний сонгуульд амжилт хүсье. Отгон-Өлзий бол энэ намаасаа дэвшүүлж байгаа 5 сайн хөтөлбөрийг хэрэгжүүлж чадах хилтэй, устай, боловсролтой, танилтай, найз нөхөдтэй, дэмжлэгтэй ийм залуу. Тийм учраас энэ сайхан залуугийн ажил боловсрол өөдрөг байна гэдэгт бол би бат итгэж байна. За, ингээд та бүхэндээ дахин аз жаргал, эрүүл энх, сайн сайхан бүхний хүсэн ерөөе.